Шинэ хэлээс зашин ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Ахаа зэн шатаа бүрэн хэлэлцээ манай хэлэлцээ. Тэр үдшилтэй хөтлөөр зочны цагаар үргэлжлүүлж байна. Өдөрчлөгийг хэлбэж зочны ярилцлагын цагаар үргэлжлүүлж байна. Өнөөдөр манай студиуд Монголын үйлдвэрчний эвлэн холбооны ерөнхийлөгч Амглан Баатар өргөд ирсэн байна. Танд энэ өдрийн мэндийг. За, та бүхэндээ болон үзэгчдэд энэ өдрийн мэндийг хүргэе. За, 11-р сарын 11-ний өдрөөс хойш 2-3 чуда сонгочлаа тийм хөл хөрөөний хугацаа. За, ингээд энэ хөл хөрөөний хугацаа бол мэдээж ажил эрхлэгч болон ажил олгогч нарт аль аль талдаа хүндэтгэцүү байдал үүсгэж байгаа. Энэ дүр зураг бол ажиглагдчихж байгаа. За, энэ нөхцөл байдал улсын хэмжээнд, Улаанбаатар хотын хэмжээнд ч гэдэг юм уу та бүхэнд бас ямар нэгэн санал гомдлууд юу байна? Хэр одоо хүнд хэцүү юм цаг үе байна. Тэгээ ер нь одоо энэ COVID-19 бол дэлхийн нийтийг хамарсан бас ийм онцгой ийм хүнд асуудал. За, Монгол улсын хэмжээнд бол та бүхэн бүгдээрээ мэдж байгаа сүүлийн одоо 10 гаруй сар энэ COVID-19-ийн цар тахлын онцгой тэглэм. За, сүүлийн одоо 2 жуда одоо энэ хөл хөрөөний одоо хатуу дэглэмийн дор одоо үйл ажиллагаа явуулах юм нөхцөл байдал одоо бодтойгоор бий болсон байна. Тэгэхээр Монголын үйлдвэрчний эвлэн холбоо бол хөдөлмөр нийгмийн хамгааллын чиглэлээр одоо үйл ажиллагаа явуулдаг. За, эвлэн нэгдсэн гишүүд болон иргэдийн хөдөлмөр нийгмийн хамгааллын эрхийг одоо төлөөлөн хамгаалдаг ийм үүрэг өгөх олон нийтийн байгууллагын хувьд энэ хөдөлмөр нийгмийн хамгааллын чиглэлийн одоо хүндрэлтэй асуудал дээр бас бид тооцоо судалгаатай бас тодорхой асуудлуудыг бас ажиглалтын байдлаар бол энэ онцгой нөхцөл байдалд бол үйл ажиллагаагаа явуулж байна. Тэгэхээр энэ онцгой байдлын хатуу хөл хөрөөний үед бол Монголын үйлдвэрчний эвлэн холбооны үйл ажиллагаа бол энэ холбогдох одоо улсын онцгой комисс засгийн газрын шийдвэрийн дагуу бол захимаар одоо бүхэл үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр энэ хугацаанд одоо гишүүн одоо 36 одоо үйлдвэрчний эвлэн холбоо за 3000 орчим аж ахуйн нэгж байгууллагын дэргэдэх үйлдвэрчний эвлэн хороогоороо дамжуулж бид нөхцөл байдал яг ажлын байран дээр аж ахуйн нэгж байгууллагын төвшөнд за нэг ялангуяа одоо хязгаарлалтанд ороогүй өдөр тутмын үйл ажиллагаа явуулж байгаа эрүүл мэнд одоо боловс одоо бусад одоо хүчний байгууллагууд тийм ээ мэрэгжлийн хяналт цагдаа гээд энэ хязгаарлалтанд ороогүй байгууллагуудын төвшөнд уул уурхайн одоо салбар байна, эрчим хүчний салбар байна, нийтийн тээврийн салбар байна тийм ээ. Тэгэхээр энэ бүх одоо салбаруудад нөхцөл байдал ямар байна вэ гэдгийг бол бид бас үйлдвэрчний эвлэн байгууллагаараа дамжуулж бид тодорхой тооцоо судалгаатай явьж байгаа. Тэгэхээр энэ хязгаарлалтанд ороогүй өдөр тутмын үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллагын ажлагчдын хувьд бол одоо хамгийн гол одоо бэрхшээл бол одоо эрүүл аюулгүй байдлын асуудал. Энэ асуудал дээр одоо ялангуяа одоо энэ цар тахлын одоо эрсдэлтэй шууд нүр тулж ажиллаж байгаа энэ 13 салбар, ялангуяа эрүүл мэндийн салбар, за өдөр тутмын хяналтыг одоо тавьж байгаа энэ хүчний байгууллагуудын асуудал бол маш эрсдэлтэй нөхцөлд үйл ажиллагаа явуулж байгаа. Тэгэхээр энэ тасралтгүй энэ хүнд нөхцөлд үйл ажиллагаа явуулж байгаа ажилтнуудын эрүүл аюулгүй нэрсдэлт орохгүй байх энэ нөхцөл болцоог бол засгийн газар ажил олгогч нар ер нь бүхэл төвшөнд хангах, хувь хүн гэсэн өөрийгөө хамгаалах хэрэгсэл, хувцс одоо бусад одоо маск болон энэ хувцс хэрэгсэл ер нь бусад хамгаалах хэрэгслийн үрэнд хүртээм хангамжвал бас зарим аж ахуйн нэгж байгууллагад бас тийм өндөр хэмжээнд бол хангагдаагүй байна. Дутмаг байгаа юм уу? Дутмаг байна. Зарим үед дутагдах, ялангуяа эрүүл мэндийн салбар гэхэд өрхийн одоо эмнэлгийн төвшөнд бол бас анхаарах ийм шаардлага байна гэдгийг бол бас мэдээлэл ирж байгаа. За, ер нь тэгээд энэ хүмүүсийн одоо аж ахуйн нэгж байгууллагын хэвэн үйл ажиллагааг хангахад энэ 13 за одоогийн байдлаар бол 18 салбарын ажлагсад өдөр тутмын үйл ажиллагааг чиглүүлж байгаа. Тэгэхээр энэ бүх салбар дээр үл энэ эрсдэл бол маш ойрхон. Өдөр тутмын одоо эрсдэлтэй юм нөхцөлүүд ажиллаж байна. Тэгэхээр энэ хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн асуудал дээр одоо нэлээд онцгой анхаарах юм шаардлага гарч байна. Ажлын цагийн асуудал нэлээд уртын ээлжээр за өмнөх одоо нөхцөл 8 цагаар ажиллаад одоо гэртээ хайрдаг байсан бол энэ үл доороо ийж одоо 10 цаг, 12 цаг за бүр цаашлуу зарим одоо уул уурхайн салбар дээр бол бүр гэртээ хайрч чадахгүй юм уртын ээлжнээсээ бууж чадахгүй ийм одоо уул уурхайн одоо аж ахуйн нэгж байгууллага байна. За, эрчим хүчний салбар бол өмнө 3 ээлжээр явах хэвээр одоо 2 ээлжээр одоо ихэнх одоо энэ эрчим хүчний байгууллагад ажиллаж байна. Тэгэхээр энэ бүх одоо бусад одоо салбарын одоо сувг, захилгаан, эрчим хүч гээд нийтийн дээвэр гээд энэ бүх салбар дээр адилхан нийтлэг тулгамжаа бэрхшээл энэ хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрэлх асуудал. Ажлын цагийн асуудал байна. За, мөн ер нь энэ ажлын цаг болон энэ хөдөлмөрийн нөхцөлтэй холбогдуулж цалин өсөхний асуудал. Цалин өсөхийг одоо хэрхэн тооцох вэ гэдэг бол бас ингээд үйл ажиллагаагаа хэвэн хэмжээнд явуулдаг
За тухайн одоо байгууллага дээр нь үйлдвэрчний хэвлийн хороотой хороо нь бас нэлээд идэвхтэй үйл ажиллагаа явуулаад хамтын гэрээгээ бас өөрчлөлт оруулаад явж байгаа аж ахуйн нэгж байгууллагууд бас цөөнгүй байна. Тухайлбал одоо Эрдэнэс 57 компани дээр хамтын гэрээнийхээ өмнөх үйлчлэлээрээ ажилтнуудынхаа одоо цалин өсөхийг одоо 90% тооцоод одоо хэвийн хэмжээнд одоо үйл ажиллагаагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллага байна. Зарим газар нь хамтын гэрээндээ өөрчлөлт оруулах ийм зайлшгүй шаардлага энэ 12 сарын одоо өчтрөөс хойш эхэлж байна. Тэгээ энэ хамтын гэрээгээ өөрчлөх энэ асуудал одоо үйлдвэрчний хэвлийн хороод тухайн байгууллагын одоо захиргаа орох ийм шаардлага бол тулгарч байна. Тэгэхээр аж ахуйн нэгж одоо энэ үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуйн нэгж байгууллага за үйл ажиллагааны хязгаарлалтанд ороод одоо ажил хөдөлмөр эрхэлж чадахгүй байгаа энэ ажилтнуудын хувьд хөдөлмөрийн гэрээний нөхцөл зөрчигдөх ийм нөхцөл байдал үүсчихэ. Урд нь одоо хэвийн одоо хөдөлмөрийн одоо гэрээнийхээ дагуу цалин өсөө аваад ажлын цагийн зохицуулалт за бусад тавигддаг бүхэл шаардлагууд нь хөдөлмөрийн гэрээний дагуу явагдчихсан бол онцгой дэглэм буюу одоо сүүлийн үед бол хатуу хөл хөрөөний үед үйл ажиллагаа одоо явуулах юм болцоогүй гэрээсээ одоо гарах ч одоо юм болцоогүй нөхцөл байдал байгаа энэ үед бол хөдөлмөрийн гэрээ зөрчигдөх байдал бас гарч байна. Тэгэхээр энэ олон улсын үйлдвэрчний хэвлийн байгууллага, олон улсын хөдөлмөрийн байгууллага за Монголын үйлдвэрчний хэвлийн холбооноос тавьж байгаа барьж байгаа хамгийн том анхаарал хандуулж байгаа асуудал бол энэ COVID-19 энэ цар тахлын асуудал бол одоо иргэдийн одоо хөдөлмөрлөх эрхийг зөрчих том үндэслэл болохгүй гэдэг дээр бол бас анхаарч ажиллах хэрэгтэй. Аль болохоор л одоо хөдөлмөрлөх эрхийг зөрчихгүй байх за бусад одоо нийгмийн хамгааллын хүрсэн төвшинг дордуулахгүй байх асуудал дээр Дэлхийн улс орны засгийн газар үйлдвэрчний хэвлэл ажил олгогч нар нийгмийн түншлэлийн хүрээнд анхаарч ажиллаж байна. Зарим улс орнууд бол энэ асуудал дээр бүр үндэсний хэмжээний зөвшөлтсөл явуулаад хамтын хэлцээр улсын хэмжээний одоо зөвшөлтслийн одоо гэрээнүүдийг байгуулж бас энэ ковид цар тахлыг одоо хөмж чадж байна. Зарим газар нь хэвийн үйл ажиллагаанд одоо зарим салбаруудаа айжим айжмаар оруулж байна. Эдийн засгаа бас аварч чадж байна. Тэгэхээр хэрвээ энэ байдал ингээд хөл хөрөөний нөхцөл байдал цаашаага үргэлжлээд энэ байдал одоо үргэлжлүүл нэгдүгээрт ажлын байр нэлээн ажлын байрны баталгаа маш өндөр хэмжээгээр алдагдана. За ажлын байрны баталгаа гэдэг маань аж ахуйн нэгж байгууллагын үйл ажиллагаа одоо хязгаарлагдмал одоо үйл ажиллагаа зогссоно л гэсэн үг шүү дээ. Тэгэхээр энэ байдал маань цаашаа улс орны эдийн засаг за хэвийн үйл ажиллагаа явуулж исэн за онцгой дэглэмд бас зөвхөцөөд үйл ажиллагаа явуулж исэн аж ахуйн нэгж байгууллагын хувьд бол маш том хүн цохилт болно. Эргээд энийг сэргийхэд бас олон сар жилийн хугацаа ордог. Энэ үл өмнөх одоо бас ийм онцгой ийм нөхцөл байдал бас өмнө хүн төрөлхтний түүхэнд хэд хэдэн удаа болж исэн. Тэгээ энэ нөхцөл дээр үл бид дэлхийн улс орнууд засгийн газар ер нь бүхий л төвшөндөө энэ үйлдвэрчний хэвлэл ажил олгогч нартайгаа нэгт хамтарч ажиллаж яаж энэ хүндрэлийг даван туулж За энэ асуудал дээр Монгол улсын засгийн газар бол бас л тодорхой хэмжээгээр үйл ажиллагаа явуулж байгаа гэдгийг бол бас албан ёсоор хэлэх хэрэгтэй. За 2 сараас л одоо 2 сарын сүүлээс л одоо энэ COVID-19-ийн хүрээнд бас тодорхой арга хэмжээнүүдийг бол Монгол улсын засгийн газараас нийгмийн түншлэлийн хүрээнд авч хэрэгжүүлсэн. За энэ 12 сарын одоо 11 сараас одоо хойш одоо энэ онцгой хөл өрөөний үеийн энэ нөхцөл байдал үргэлжлэнгүүт дахин одоо бас тодорхой 13 чиглэлийн 23 чиглэлийн бас арга хэмжээг авъя гэдэг ийм шийдвэрийг засгийн газар гаргасан. Гэхдээ энэ байдал дээр одоо манай засгийн газар бас нэлээ энэ эдийн засгийн нөхцөл байдлаа тулгуурлаж арга хэмжээ авсан байх. Гэхдээ шууд аж ахуйн нэгж байгууллага одоо үйл ажиллагааг эрхэлж байгаа жижиг дунд үйлдвэрлэл за ажил хөдөлмөр эрхэлж байгаа энэ нийт иргэдэд бас шууд хамааралтай арга хэмжээ бол бас энэ 23 дотор бол бас тийм олон тооных бол биш байгаа. Энийг бас одоо шууд хэлэх хэрэгтэй. Тэгэхээр хамгийн дөрөвд энэ ажлын байрны баталгааг хамгаалахад энэ жижиг дунд үйлдвэрлэлийн хэвийн үйл ажиллагааг хангахад одоо энэ нийгмийн татгалын одоо холбогдох сангуудын үйл ажиллагаа чиглэгдэх ёстой. Улсын төсвийн тодтогдол хийх энэ үйл явц бол бас чиглэгдэх ёстой гэж Монголын үйлдвэрчний хэвлийн холбоо үзэж байгаа. Тэгээ өнөөдрийн байдлаар нийгмийн татгалын ажилгүүдийн даатгалын сан. За үйлдвэрлэлийн ослын даатгалын сан, эрүүл мэндийн даатгалын сан гэдэг энэ гурван одоо даатгалын сангийн үйл ажиллагааг энэ COVID-19-ийн одоо эрсдэлтэй нөхцлүүдийг одоо хамтдаа даван туулахад энэ сангуудын үйл ажиллагааг бол бас идэвхжүүлэх ийм бодит шаардлага одоо тулгарч байна. За энэ чиглэлийн одоо үндэсний зөвлөл хороод бол бас ажиллаж байна.
За хөдөлмөрийн нийгмийн даатгалын үндэсний зөвлөл бас хуралдаж тодорхой шийдлүүдийг бас гаргаж байна. Хөдөлмөр эрхлэлтийн үндэсний зөвлөл бас өрчгөөр хуралдаж. За энэ 2020 оны одоо хөдөлмөр эрхлэлтийн үндэсний одоо юу хөдөлмөр эрхлэлийг дэмжих сангийн үлдэгдэл 1.5 тэрбум төгрөгийн одоо үлдэгдэл хөрөнгийг жижиг дунд үйлдвэрлэлийн үйл ажиллагааг дэмжих зорилгоор 11% одоо жилийн 11% хүүтэйгээр одоо 5-10 сая төгрөг жижиг дунд үйлдвэрлэлийн үйл ажиллагаа хэвэн явуулахад нь дэмжлэг үзүүлж одоо гаргах юм шийдвэр гаргаж байна. Мөн аж ахуй нэгж байгууллагын түрээсийн хөнгөлтөнд 150-250 мянган төгрөгийн одоо дэмжлэг үзүүлэх ийм одоо шийдвэрийг саяны хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн одоо хүрээнд 1.5 тэрбум төгрөгийн хэмжээнд бол гаргаж байна. Тэгэхээр энэ 1.5 тэрбум гэдэг бол 5 сая ботход 300 аж ахуйн байгууллага жижиг дунд үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүсийн асуудал. Тэгэхээр цаана 90 мянган ийм жижиг дунд аж ахуйн байгууллага байгаа шүү дээ. Тий, тэгэхээр нийт одоо 152 мянган аж ахуйн байгууллагын бараг 90 орчим хувь нь жижиг дунд одоо ийм үйлдвэрлэл эрхэлж байгаа жижиг дунд аж ахуйн байгууллага байдаг. Өөрөөр хэлбэл 10 хүртэл одоо ажилтнтай байгууллагууд. Тэгэхээр энэ байгууллагуудын хэмжээнд бол одоо энэ хөл хөрөнд бол энэ байгууллагууд одоо бүрэн 100% урсан. Одооноос л одоо энэ жижиг жижиг аж ахуйн байгууллага одоо нээж штэ. Тэгэхээр энэ байгууллагууд дээр онцгой анхаарал хандуулахад энэ хөдөлмөр эрхлэлтийн одоо эрхлэлтийг дэмжих сан за бүр цаашлуул ажилгүй болсныхан дараа ажлын байраа яах вэ гэж ярихаа оронд ажлууд ажлын байрыг хадгалж хамгаалахад ажлуудын даатгалын сан одоо ажиллаж эхлэх хэвээр. За мөн энэ COVID-19-ийн эрсдэлт одоо эрүүл мэнд амь насараа одоо ард иргэдэд хохирохгүй байхын тулд вакцинжуулах асуудал, хувь хүний одоо хамгаалах одоо маскнаас ахуулаад наацхийн хэрэглээнд эрүүл мэндийн даатгалын сангийн одоо хөрөнгө даатгуулагчийн хөрөнгө өөрөө өөртөө зарцуулагдах хэвээр. Энэ хүрээнд одоо энэ холбогдох одоо энэ хөдөлмөр нийгмийн хамгааллын чиглэлийн одоо үндэсний зөвлөл хороод бол бас ажиллаж байна. Гэхдээ энэ үйл ажиллагааг бол илүү эртэмжүүлэх шаардлага байгаа. Эртэмжүүлж, идэвхжүүлэхэд одоо юу дутуу байгаа даа? Та бүхэн одоо ер нь нэг цахим болсонтой холбоотой. Цахим бол бас энэ үйл ажиллагаан дээр бол энэ хөл хөрөний хатуу хөл хөрөний энэ дэглэм бол бас үйл ажиллагаанд бол бас тодорхой хэмжээгээр нөлөөлж байгаа. Өөрөөр хэлбэл өнөөдөр одоо би өнөөдөр ингээд танай Игэл телевизийн одоо энэ эпист одоо ярьцлага өгөх гэж бас нэлээд зүдэрж ирж штэ. Бид нарт бол ямар нэгэн зөвшөөрөл бас өгөхгүй л байгаа. Тэгээ ажил үргээ гүйцэтгэх гээд одоо энэ бүх юмыг захим гээд одоо бидний санал болгосноор одоо энэ төрийн байгууллагууд бүгдээрээ бид нартай захимаар харьцахдаа энэ төвөгтэй байгаа. Гэхдээ аль болохоор бид одоо хөдөлмөр нийгмийн хамгааллын яам за улсын онцгой комисс за холбогдох одоо улсын хурлын нийгмийн бодлогын байнгын ороотой бол бас аль болохоор л одоо захим хэлбэрээр үйл ажиллагаагаа дасралтгүй явуулж байна. Гэхдээ энэ үйл ажиллагааг олон бас энэ захим үйл ажиллагааг илүү одоо нэмэгдүүлэх бас энэ төр засгийн одоо энэ 20 цэрийн үйл ажиллагаа бас чиглэгдэх ёстой байх гэж бодож байна. Үйл төчний эвлэлийн холбоо гэдэг байгууллага бол мэдээж яг ажил олгогч за мөн ажилтан нарт тулгундаж байгаа ямар нэгэн асуудал гарч шийдлийг эрэлхийлдэг ийм байгууллага гэж хувьдаа хардаг. Тэгэхээр яг одоо энэ үсэд байгаа нөхцөл байдал бол магадгүй Монгол улсад анхудаагийнх гэж хэлгээд бас хэлсдэггүй байх гэж бодож байна. А одоо ажиллаж байгаа 13 салбар за 12 сарын 2-ны өдрөө 1-ний өдрөөс эхлээд 18 болоод нэмэгдсэн тийм ээ. За хамгийн чухал бол одоо бас нэг дүмс сая та хэлсэн эрүүл мэндийн байгууллага а хүчний байгууллагын ажилчдад бол хүнд хэцүү нөхцөл байдалд ажиллаж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ дээр бусад улс орнуудын жишээ ямар байна? Бусад улс орнуудын үйл төрчний эвлийн холбоодууд яг тэднийгээ дэмжсэн бас ямар шийдвэрүүдийг бас эрэлхийлж байна. Тэгээ олон улсын хөдөлмөрийн байгууллага гэдэг бол нэгдсэн үндэсний байгууллагын төрөлцсөн дөрвөн байгууллага нэг. Олон улсын хөдөлмөрийн байгууллагад Монгол улс 1969 онд одоо бүрэн эрхт гишүүнээр элссэн. Гишүүн байгууллага болохын одоо үр дүн юу вэ гэвэл олон улсын хөдөлмөрийн байгууллагаас явуулж байгаа үйл ажиллагаанд идэвхтэй оролцох өгсөн одоо үүрэг чиглэл зөвлөмжийг бол дагаж мөрдөх ёстой. Энэ утгаараа бол олон улсын хөдөлмөрийн байгууллага дэлхийн нийтийг хамарсан энэ цар тахлын үед хамгийн түрүүнд одоо энэ хөдөлмөрийн харилцаан дээр энэ COVID-19-ийн эрсдэл одоо ямар төвшөнд байх ёстой вэ? Энэ хүрээнд одоо дэлхийн улс орны засгийн газар үйлдвэрчний хэвэл ажил олгогч нар яаж нийгмийн түншлэлээ одоо өргөжүүлэх үү? Ер нь гол ямар асуудал дээр анхаарал хандуулах уу гэдэг дээр зөвлөмж зөвлөгөө өгөөд явж байгаа. Энэ зөвлөн зөвлөгөөг дэлхийн одоо энэ олон улсын хөдөлмөрийн байгууллагын гишүүн орнуудын засгийн газар үйлдвэрчний хэвлэл ажил олгогч нар бас дагаж биелүүлэх бас үүрэгтэй байгаа. Тэгэхээр олон улсын хөдөлмөрийн байгууллага бол
энэ ковид 19 одоо энэ цар тахлын эрсдэл нь иргэдийн хөдөлмөрлөх эрхийг зөрчих өсгөө гэдэг ийм хатуу байр суурийг баримталж байгаа. Өөрөөр хэлбэл одоо энэ зохистой хөдөлмөр эрхлэлт ажлын байр үр дээр хангах ёстой. Тэгэхээр зохистой хөдөлмөр эрхлэлт гэдгийг бол одоо бид хүн бүр л одоо сайн мэддэг болсон байх. Доктортой хөгжлийн одоо 17 том зорилтын одоо нэг том зорилт нь зохистой хөдөлмөрийн асуудал. Тэгэхээр энэ зохистой хөдөлмөр эрхлэлт яаж ажлын байрн дээр хангах ёстой вэ гэвэл нэгдүгээрт энэ хөдөлмөрлөх эрхийг зөрчигдөхгүй байх ёстой. Хууль тогтоомж ажлын байр бүр дээр одоо хэрэгжих ёстой. Ямар ч үед гэсэн үг. Хоёрдугаарт нийгмийн хамгааллын одоо хүрсэн төвшөнд дордохгүй байх ёстой. Хэрвээ ковид 19-ийн цар тахлын эрсдэл одоо бодтойгоор үүсэх энэ эрсдэлд орох үед нийгмийн хамгааллын тогтолцоо нь тухайн хүнийг хамгаалж явах ёстой. Одоо өөрөөр хэлбэл одоо халамжийн одоо чиглэл нийгмийн даатгалын сая сангууд идэвхтэй үйл ажиллагаа явуулж ийж тухайн одоо хүнээ тухайлбал бүр цаашаагаа ирвэл аж ахуй нэгж байгууллагын хэвийн үйл ажиллагаа хангана гэсэн үг. Нөгөө гурав дахь асуудал бол энэ хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахуйн асуудал. Цалин өсөлтийн асуудал. Энэ бүр дээр одоо аль болохоор одоо хэвийн одоо ийм хөдөлмөрлөх эрхийг зөрчихгүй байх дээр дэлхийн улс орнууд анхаараач ээ. Ковид 19 бол энэ бол бидний туулах ёстой асуудал боловч энэ хөдөлмөрлөх эрхийг зөрчих том үндэслэл эрсдэл одоо болж болохгүй шүү. Энэ хүрээндээ энэ саяны асуудлуудыг одоо тавь шийдвэрлэхийн тулд тухайн улс орны засгийн газар нь үйлдвэрчний хэрэгтэйгээ ажил олгогч нартайгаа нэгт хамтарч нийгмийн түншлэлийн хүрээнд энэ тулгамдсан энэ цар тахлын одоо эрсдлийг даван туулаач ээ. Энэ хүрээнд зөвшөлтслийн үйл ажиллагааг бүхэл төвшөнд идэвхтэй явуулаач ээ гэдэг ийм зөвлөмжийг өгч байгаа. За яг хуу чадлын хэмжээгээр л одоо бид бас хамтарч ажиллаж байна. Зарим үед бол бас зарим одоо аслагдсан бүс нутаг, орон нутагт бол бас иргэдэд тавих энэ төрийн халамж үйлчилгээг бол бас цалгардах юм байдал бас гарч болцшгүй байгаа учраас Монголын үйлдвэрчний хэвлийн холбооноос засгийн газарт хандаж энэ 11 сарын 25-ны өдөр тодорхой одоо 13 сандыг бол бас бид хөргүүлсэн. Улсын төсвийн одоо хүрээнд бол бас өмнө бас бид тодорхой саналуудыг хөргүүлсэн. Одоо сая бас ахаад энэ цар тахал энэ хатуу хөл хөрөөний энэ нөхцөл байдал одоо үргэлжлэх юм нөхцөл байдлаа байгаа учраас дахиж бид 12 саналыг хөргүүлээд байгаа. Тэгэхээр энэ 12 саналыг одоо шуурхай авч хэлцэх асуудал. Энийн дээр одоо манай засгийн газар ажил олгогч нар маань бас одоо анхаарч энэ хөдөлмөр нийгэм зөвшлийн үндэсний 3 тал тороог ойрын хугацаанд хурдтуулах шаардлагатай гэж үзэж байгаа. Энэ хөдөлмөр нийгэм зөвшлийн үндэсний 3 талт хорог хурдтуулахаас өмнө энэ нийгмийн даатгалын үндэсний зөвлөл хөдөлмөр эрхлэлтийн одоо хөдөлмөр эрхлэлтийн одоо үндэсний зөвлөл за босод одоо эрүүл мэндийн даатгалын үндэсний зөвлөлгээд бас энэ зөвлөлүүд маань хуралдаад тодорхой шийдлүүдээ энэ хөдөлмөр нийгэм зөвшлийн үндэсний 3 талт хороон танилцуулах хэрэгтэй байдаг. Тэгэхээр энэ хүрээнд одоо Монголын үйлдвэрчний хэвлийн холбоо бол бэлтгэлээ одоо базааж бас тодорхой асуудлуудыг одоо наривчилж засгийн газар ажил олгогч нартай тавьж за энийг хэрэгжүүлэхин төлөө хамтдаа ямар үйл ажиллагаан дээр одоо анхаарах вэ гэдгийг бол ярилцах. Ийм одоо захим одоо арга хэмжээг бол бэлтгэлийг бол хангаад тодорхой ийм албан хүсэлтийг бол хөдөлмөр нийгмийн хамгааллын сайд за энэ хорооны даргын хувьд нь бас хургуулсан. Монголын ажил олгогч эзэдийн нэгдсэн холбоонд бас хургуулсан байгаа. Тэгэхээр энэ одоо гурван тал бол энэ ковид 19 цар тахлын одоо энэ эрсдлийн одоо үед бол нэгт одоо захимаар одоо хамтарч ажиллах хэрэгтэй. Энэ хөдөлмөр нийгмийн зөвшлийн 3 талт хорооны хуралдаан тэтгэл болох хэрэгтэй гэдэг бас нэг тийм топ байдаг билүү? Ер нь бол энэ бол яг хөдөлмөр нийгмийн зөвшлийн үндэсний 3 талт хорооны хурал бол аль нэг талын санаачлагаар бол хуралдаж болно. За мэдээж одоо тайван одоо цагийн үед бол бид сар бүр одоо тогтмол нэг хуралдаад удирдлаа бас хуралдаад бас ажлаа ярилцаад явдаг ийм уламжлал байгаа. Энэ ковид 19-ийн цар тахал гэдэг маань өдөр тутмын цаг минутаар өөрчлөгдөж байгаа учраас илүү л идэвхтэй үйл ажиллагаа шаардна. Идэвхтэй мэдээллийг солилцох ийм шаардлага гарна. За бодит одоо байдал ямар байна вэ гэдэг нь үйлдвэрчний хэвлийн байгууллагаас сонсох. За зарим үед одоо хүндрэлтэй асуудлуудыг нь одоо мэдрэх ийм одоо чухал одоо энэ нийгмийн түншлэгч талууд хамтарч ажиллаж байгаа учраас бие биенийхээ одоо мэдээлэл санал бодлыг бүгд нэлээд хүндрэлтэй хандах ийм чухал цаг үе байна гэдгийг бас манай засгийн газар бол бодож ажиллаж байгаа гэж бодож байна. Тэгээ мэдээж энэ ер нь Монголын үйлдвэрчний хэвлийн холбоо бол энэ
итгэвчтэй хязгаарлалтанд ороагүй аж ахуйн нэг байгууллага. За хязгаарлалтанд ороод захимаар одоо ажиллаж байгаа энэ хүмүүсийн хөдөлмөр нийгмийн хамгааллын асуудалд анхаарахаасаа гадна албан бус салбарт ажиллаж байгаа 300 гаруй мянга 350 мянган хүмүүс байгаа. Хувиараа хөдөлмөрлөж байгаа. Энэ хүмүүсийн нөхцөл байдал одоо өдрийн ажил одоо үйлчлэгээгээр олсон орлогоороо амьдралаа салгуулдаг энэ хүмүүсийн асуудал маш хүндэрж байна. Энэ хүмүүсийн асуудалд одоо төрийн бодлого маш чухал байна. За ялангуяа тухайн дүүрэг хороодын хэсгийн одоо төрийн үйлчлэгийн одоо хараа хяналт халамж одоо маш чухал болж байна. Одоо энэ хүмүүс маань гэртээ хөл өрөөнд орцсон. Годомжинд гарахт нь одоо шалгаад одоо энэ хөл өрөөний хатуу дэглэмд одоо амьдруулж байгаа. Тэгээ ийм нөхцөлд ажил хөдлөмөр эрхлээгүй өдрийнхөө орлогоор амьдралаа залгуулж байгаа энэ хүмүүс одоо амьдралаа одоо хэвийн амьдралаа яаж авчих вэ? Одоо тэр захилгаан дулаан одоо бусад төлбөр ер нь одоо өдөр тутмынхаа амьдралыг яаж авчих вэ гэдэг бол маш хүндрээд эхэлсэн байна. Энэ асуудал дээр одоо төрийн бодлого одоо бүх нийтийн одоо энэ анхаарал бол хандах ёстой гэдэг дээр Монголын үйлдвэрчний нийгмийн албаны засгийн газар тавьсан санал дотор бол бас хэд хэдэн залтар байгаа. Тэгээ энэ дээр одоо бүх төрлийн одоо зээлийг хойшлуулах шийдвэр гарсан. 7 сарын 1-ний хүртэл. Тэгэхээр энийг бол бид хойшлуулах гэдэг энэ шийдвэр нэг алхам. Ипотек тийм ээ. Тэгэхээр энэ бол нэг алхам. Гэхдээ энийг бол Монголын үйлдвэрчний нийгмийн албаа бол хойшлуулах гэсээ илүү тэглэх асуудал. Энэ бол одоо бас анхаарах дахиж бас ярилцах энэ бусад одоо энэ санхүү одоо банкны одоо энэ байгууллагуудын хэмжээнд засгийн газар бас ярилцах том асуудал байхаа. Энэ бол иргэдэд үзүүлэх энэ хүнд үйл үзүүлэх маш том дэмжлэг болно гэдгийг бас бодъё. Тэгээ бодох хэрэгтэй. Хоёрдугаарт бас тэр жижиг дунд үйлдвэрлэлд одоо ажил үйлчлэгээ эрхэлж байгаа хүмүүсүүд энэ арилжааны банкуд, банк ус санхүүгийн байгууллага энэ ломбардны одоо үйл ажиллагаа бол бас нэлээд хүндрэл учруулж эхэлсэн. Тэгэхээр энэ дээр ч гэсэн одоо төрийн холбогдох байгууллагууд ажиллах ёстой. Өчигдөр шударга хөрсөлтөө хэрэглэгчийн төлөөх газрын бас хурал болсон. Энэ нүндэр манай үйлдвэрчний нийлэн төлөөлөл орж өнгийн одоо зохиомжтой өсөлтөөс яаж хамгаалах вэ? Ялангуяа ломбардын хууль эрхцэн орчин дээр анхаарахгүй бол тэнд хувь хүн өөрөө амьдралаа залгуулахын тулд өөрийнхөө одоо үнэтэй эд хөрөнгөө хэд дахин одоо бага үнээр үнэлүүлж тэндээс зээл авч хүн 100 200 хуур одоо тооцогдж штэ. Тэгэхээр энэ байдал дээр одоо энэ ломбардны хэрэгцүү банк бас санхүүгийн байгууллагын бас үйл ажиллагаа энэ хүнд үед хамтдаа энэ хүндрэлийг даван туулахад энэ хэрэгцүүн одоо орчныг нь үйл ажиллагааг нь одоо зохицуулахад төрийн одоо холбогдох байгууллагууд шуурхай ажиллах юм шаардлага байна гэдгийг бас давхар хэлмээр байна. Дахин хамын 50-аас дээш шуурь амьдардаг гэдэг утгаараа бид нар бас яг Улаанбаатар хотод үсэд байгаа нөхцөл байдал бол Улаанбаатар хотод толомдож байгаа асуудлуудын талаар ярьж байгаа шүү дээ тийм ээ. Гэтэл бол Монголын үйлдвэрчний нийгмийн холбоо бол орон нутгуудад бас давхар салбартай тийм ээ. За ингээд 6 голомт илэрсэн аймагуудаас бусад аймагууд ер нь бол бэлэн байдлын зэрэг шилжсэн буюу одоо хөл хорионы дэглэмд баг зэрэг буурсан тийм ээ. Тэгэхээр магадгүй бас нөхцөл байдал нь өөрчлөгдөж магадгүй. Гэхдээ бас яг өнгөрсөн хугацаанд ямар байв гэдэг тал дээр та бүхэнд бас мэдээлэлэр үн чиглэлээр хэрхэн яаж ажиллаж байгаа. Тийм. Монголын үйлдвэрчний нийгмийн албаа бол 21 аймаг одоо нийслэлийнхээ одоо үйлдвэрчний нийгмийн албаа 14 одоо салбарын одоо мэрэгжлийн чиглэлийн үйлдвэрчний нийгмийн албаанаас бүрддэг. Тэгээ 21 аймгийн одоо үйлдвэрчний нийгмийн албаа нийслэлийнхээ одоо үйлдвэрчний нийгмийн албаатай бол бид захимаар одоо тодорхой хугацаанд бол холбогдож мэдээлэл авж байгаа. Саяны хязгаарлалтанд орсон аймагуудын хувьд бол одоо нийслэл Улаанбаатар хотын хэмжээний төвшөнд бол бас энэ хүндрэлүүд байгаа. Ер нь л адилхан л одоо нөхцөлд тэнд амьдрал одоо ажил үйлчлэгээ явж байгаа учраас хязгаарлалт тулгамдж байгаа бэрхшээлүүд ер нь аслагдах тусмаа л бүр хүндэрж байгаа. Зохицуулалт тэнд бас хүндэрнэ. Одоо өнөөдөр чинь цаг уур энэ цаг уурын хувьд нэлээд хөтөн ийм нөхцөл байдал одоо аргагүй ирэхэд нэ үлийн одоо үлрэл эхэлчлээ. Ийм үедүүд нөхцөл байдал аймаг орон нутгийг бүр аслагдсан сумдд бол бүр хүндэрж байгаа. Тэгээ энэ асуудал дээр бол манай аймгийн үйлдвэрчний нийгмийн холбоод тулгамжийн асуудлаа бол бас Монголын үйлдвэрчний нийгмийн холбоо цаг алдахгүй ирүүлж байгаа. Энийг нэгтгэж бид одоо засгийн газартаа тэр 12 санал 13 саналаар 2 удаа одоо хөрвүүлсэн байна. Энэ болгон дээр бас нийтлэг одоо бид ийм тулгамжийн асуудлыг багцалж засгийн газарт хөрвүүлсэн байна. Орон нутгад та нэгтгэснү гэдэг санаа гэдэг. Бидний ярилцсан хугацаа өндөрлөж байна. Тэгээд өнөөдрийн манай зочны цагт Монголын үйлдвэрчний нийгмийн холбооны ерөнхийлөгч Амгалан Баатар өргөдөөш нөхцөл байдлын холбоотой мэдээллийг телевиз үзэгч та бүхэн төрүүлээ. Бидний өрлөг хүлээвсэн танд баярлалаа. Ажил амжилт сайн. За баярлалаа.
сэргийл хэлээс шинэ ярилцсан цагаар үргэлжлүүлж байна. Өнөөдөр ахаан санал жоо таагүй юм талаар ярилцсан. Баярлалаа. Өнөөдөр үргэлжлүүлж байна. Өнөөдөр үргэлжлүүлж зочны цагаар үргэлжлүүлж байна.